Хэрвээ Техас мужид тусгаар уудс байсан бол хэр хүчрэхэг уудс байх байсан бол энэ асуулт мэдээч олон хүний тэр дундаа олон Америкчуудын сонирхлыг татдаг асуулт мөнөөсөө мөн. Гэхдээ энэ бол гинэт урган гарч ирсэн асуулт биш юм. Учир нь урд өмнө Техас нь тусгаар уудс байв. 1836 оны хүртэл Техас мужид Мексикийн харьяанд байж байгаад тухайн жилдээ тусгаар тогтнолоо зардсан боловч 1846 онд холбооны засгийн газарт нэгдэж Америкийн нэгдсэн улсын 28 дахь муж болсон байна. Гэвч Техас нь тухайн үед боолтчлалыг хуулиар зөвшөөрж байсан тул Абрахам Линкольнор удирдуулсан холбооны засгийн газар Техаст дайн зарлаж 1865 онд бүрэн ядснаар Техасыг холбооны засгийн газрын хувь төрмийг үг дуугүй даган мөрдүүлэх болсон түүхтэй. Тэгвэл яг өнөөдөр энэ цаг мөчид Техас мужид тусгаар тогтнолоо зарлаж холбооны засгийн газраас гар бус юу болох вэ? Шинээр мэдлэх Техас хэмээх улсад цаашид оршин тогтнох ирээдүй гэж би юу? Эдгээр асуултуудын хариултыг хамтдаа онцгоё. Техас мужид өнөөдрийн байдлаар бараг бүхий л үзүүлэлтээрэн Америк нэгдсэн улсын 51 мужуудаас 2-т бичигддэг байна. Тухайлбал Калифорни мужийн араас 2-т орох үс их хүн амтай бөгөөд дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээгээрээ ч Калифорни мужийн араас 2-т шагсдаг байна. Мөн хамгийн сонирхолтой нь Аляск мужийн араас 2-т орох үс том газар нутгтай муж юм. Техас мужийн хүн амын тоо ойролцоогоор 28 сая 305 мянга орчим бөгөөд хэрэв тусгаар улс болох юм бол хүн амын тоогоор нь дэлхийд эхний 50-д шагсаар байна. Мөн газар нутгийн хэмжээгээрэн Оросын холбооны улсыг эс тооцвол Европын бараг бүхий л улсуудаас том байх нь мэдээж. Газар нутгийн хувьд маш том гэдгийн нэгэн том баталгаа нь Чикаго хотоос Техасын хил хүртэл 1096 км бол Техасын зүүн хилээс баруун хил хүртэл гэхэд 1168 км байдаг аж. Хэрв Техас мужид тусгаар улс болвол газар нутгийн хэмжээгээрэн бүгд наримдах Замби улсын араас буюу дэлхийд 39 жагсаар байгаа юм. Гэхдээ Техасын хамгийн том үзүүлэлт нь бол эдийн засаг. Мужийн дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 1.5 их наяд Америк долллараар хэмжигдэх бөгөөд тусгаар улс болвол Канадын араас буюу дэлхийд эхний 11-т бичигдэх асар том эдийн засагтай улс болон хувирхаар байна. Харин Техасын араас бүгд найрамдах Солонгос улс, Оросын холбооны улс, Австрали зэрэг улсууд жагсах юм. Түүнчлэн Техас мужид American Airlines, AT&T, Dell, ExxonMobil зэрэг томоохон компаниудын төв офис Техас мужид байрлаж байгаа нь тус улсын эдийн засагт маш том дэмжлэг өгөх нь мэдээж. Ер нь бол Техас нь Америк нэгдсэн улсын холбооны засгийн газраас гарч тусгаар тогтнолоо зарлаж чадах үүс цөөхөн хитэн мужуудын нэг. Үүнд хит хитэн онцлох шалтгаан бий. Нэгдүгээрт гэвэл Техас нь далаад гарцтай бөгөөд олон улсын загасчлалын бүс нь Техасын иргэгийг дайран өнгөрдөг байна. Мөн тус мужийн Хьюстон бомт нь Америк нэгдсэн улсад ачааллынхаа хэмжээгээр эхний 8-д орох үүс тун завгүй бомт юм. Техасын усан бомт нь Бразил, Голланд, Герман, Энэтхэг бүгд наримдах хятад ард улс зэрэг улсуудтай шууд усан замын худалдаа хийх бүрэн эрхтэй байдаг байна. Хоёр дахь гол шалтгаан гэвэл Техас мужийн татварын дондор муж. Өөрөөр хэлбэл Техас мужийн засгийн газар холбооны засгийн газраас ирэх хариу тусламжаас хит давсан их хэмжээний татварыг нэгдсэн улсын засгийн газарт төвлөрүүлдэг байна. Тодруулбал Техас мужаас Вашингтонд төлсөн татварын 1 доллар бүрийн хариуд 94 цент ирдэг гэж ойлгож болно. Харин Миссисипи зэрэг мужийн хувьд гэхэд холбооны засгийн газарт төлсөн 1 доллар татвар бүртээ 3 долларын төсөв эргүүлэн авдаг байна. Тэгэхээр Техас муж өөрсдөндөө авдаг тавтайч Америк нэгдсэн улсын холбооны засгийн газрын эдийн засагт асар их хандив өгдөг муж гэж ойлгож болохоор юм. Иймээс Техас муж нь холбооны засгийн газрын мэдлээс гарч тусгаар тогтнолоо зарлбал асар баян улс болох нь ойлгомжтой байгаа юм. Харин 3 дахь гол шалтгаан нь эрчим хүчний бие даасан тогтвортой их үсвэр. Үүний тулд хойд Америкийн мужуудын эрчим хүчний сүлжээний наривчлсан бүдүүш зургийг харах ёстой. Уг зургаас Америк нэгдсэн улсын эрчим хүчийг 3 бүсэд хуваагдсныг олж харж болохоор бөгөөд баруун, зүүн болон Техас гэсэн байгаа нь төвөггүй харагдаж байна. Техас мужийн эрчим хүчний хувьд Америк нэгдсэн улсын бусад мужуудаас хараат бус бөгөөд өөрөө өөрийгөө эрчим хүчээр бүрэн хангадаг цор ганц муж юм. Хэрэв Америк нэгдсэн улсын бусад мужуудад тухайлбал Нью Мексико муж холбооны засгийн газрыг орхихоор шийдвэл засгийн газраас эрчим хүчийг нь тасалхад тус муж хэдхэн хоногийн дотор хүү нэгдлийн үедээ иргэн очно. Харин Техасын хувьд бүх зүйлс өөр. Өөр нэгэн сонирхолтой зүйл хэлэхэд 1840 онд Техас муж нь одоогийнхоос хамаагүй том байв. Гэвч тус мужийн зарим хэсгийг Нью Мексико муж авч үлдсэн хэсгийг нь Оклахома, Канзас, Колорадо зэрэг мужууд хуваан авцгаасан байдаг. Хэрв 19-р зуунд алдсан газар нутгуудаан өнөөдөр эргүүлхэн авах бол тус мужийн хүн амын тоо 1.2 саяар нэмэгдэх төлөвтэй байгаа юм. Мөн 1840 оны үед Техас муж нь нэлээд зилүүд нутаг байсан бөгөөд мужийн хэмжээнд ердөө 70 мянган хүн ам тоологдсон байдаг. Өнөөдрийн том том хотууд болох Даллас, Хьюстон хотууд жижигхэн тосгон байх бөгөөд дийлэнх хүн ам нь эдгээр тосгодод түшиглэн амьдардаг байв.
Гэвч одоогоос 100 гаруй жилийн өмнө Техасын нөхцөл байдал эрс өөрчлөгдсөн бөгөөд газрын гүний усны нөөц болон газрын тосны армийн их нөөц сэтэрснээс хойш жил бүр засгийн газартаа олон 10 саяг тушаах чадал бүхий эдийн засгийн хувьд асар хүчрэхэг муж болон өөрчлөгдсөн юм. Гэвээгээд энэ бүхний эцэст ганц асуулт урган гарч ирж байгаа нь Техас мужид тусгаар улс болох боломжтой юу? Асуултын хариулт нь мэдээж үгүй. Учир нь Америкийн нэгдсэн улсын холбооны засгийн газрын зүгээс айлч муж улс нь холбоог орхин гарах ёсгүй гэдгийг эв тодор байнга зарладаг бөгөөд хамгийн сүүлд буюу 1861 онд болсон салан тусгаарлахын төлөөх иргэний дайны оролдлого нь тийм ч амжилттайгаар төгсөөгүй юм. Мөн цэрэг армийн хувьд анх 1923 онд буюу Мексикийн захиргаанд байхдаа Техас нь өөрсдийн гэсэн зэвсэгт хүчнтэй болсон бөгөөд өдгөө Техасын үндэсний аюулгүй байдлын алб, Техасын агаарын аюулгүй байдлын хүчин, мужийн аюулгүй байдлын хүчин гэх үндсэн гурван биеэ дасан зэвсэгт хүчний байгууллага ажиллаж байна. Гэвч эдгээр цэргийн хүчнүүд хизээч Америкийн нэгдсэн улсын армийн эсрэг сөрөн зогсож чадахгүй бөгөөд Техасын зэвсэгт хүчний албан хаагчдын нийт тоо бүрэлдэхүүн нь ердөө 23,000 юм. Мөн олон улсын байгууллагуудын зүгээс Техасын ард иргэдийн дунд авсан санал асуулгаар өнөөдөр Техасын ард иргэд тусгаар улс болохыг нийтлэгээр нь дэмжихгүй байгааг харж болохоор байна. Тэгэхээр Техас мужид нь нэг талаараа тусгаар улс болох бүрэн чадамжтай боловч анх харин нөгөө талаараа тусгаар улс болох ямар ч боломжгүй болж таарч байгаа юм.